За аймгийн онцгой комисс ер нь бол өдөр шингүү 2-3 өдөр хуралдаж байгаа. За хуралдах гэж энэ маань бол бид цуглаж 2-3 өдөр доо нойргүй жижүүр гаргаж ингэж ажиллаж байгаа байна. Энэ коронавирустай холбоотой Оросын улманы улсын Иркутскээр Солонгосын нислэгээр ирээд эндээс дамжиж Алтан булаг бомбд Мөнсүхбаатар бомбтор орж ирэх хүмүүс их байна гэсэн мэдээллийг байнга авж байгаа. Тэр ч утгаараа бид нар энэс урьдчилан сэргийлэх ямар ажлуудыг бид цаг алдалгүй алдаа дутагдал гаргахгүй явах ёстой вэ гэдэг дээр байнга ажиллаж байгаа маа. Тийм учраас бидний одоо хэвлэлийнхэндээ өгж байгаа мэдээллүүдээ одоо цаг алдалгүй үнэн зөв шуурхай мэдээлж байна гэдгийг би дахин хэлж байгаа. Мөн сошиал энэ цахим орчинд бол янз бүрийн мэдээллүүд явж байгаа, үнэн удал нь мэддэхгүй. Энэ үнэн бодиттой мэдээллийг бол аймгийн онцгой комиссоос бид цаг тухайд нь өгөөд байна л гэдгийг хэлэх гэсэн. За энэ Оросын улманы улсаас одоо Монгол улсын Алтан булаг бомбтор 11 хүн орж ирсэн гэд энэ хүмүүс өвчтөе хүмүүс биш ээ. Өвчин тогтоогдсон хүмүүс биш ээ. Бид нар энэ хүмүүс дээр ажиллаагүй. Улсын онцгой комисс, эрүүл мэндийн яам, гадаад харилцааны яам, мэрэгжлийн хяналт, мөн онцгой байдал гэх мэт энэ байгууллагуудаас заавар зөвлөмжөө аваад дахин явж байгаа. Тэгээ энэ одоо гадуур Сэлэнг аймаг онц байдал зарлчлаа. Энэ 11 хүнээс нь хэдийн ч гинөө тусгаарлсан. Гэх мэт ийм яриа юмнууд явж байна. Энэ бол худлаа. Бид Монгол улсын хууль дүрмийн тогтоол энэ дагуу ажиллаж байгаа. Улсын онцгой комиссоос гаргасан одоо энэ замыг хөөх, хаах замын хөдөлгөөнийг хот хоорондын, сум хоорондын мөн одоо дээрээс улсын онцгой комисс засгийн газраас ямар тогтоол шийдвэрүүд гарсан бэ? Тэрний дагуу л ажиллаж байгаа бид нэр. Хэд хоног гэж хаах шийдвэр гарсан, тэрний дагуу л ажиллаж байгаа. Тэрнээс тусдаа Сэлэнг аймаг онц байдал зарлаад эндээ захирамж юм гаргаад ингэж байгаа асуудал огт биш шүү. Иргэдтэй анхааруулж би энийг хэлээд байгаа маа. Тайван байцгаах хэрэгтэй. Энэ бол өвчин орж ирээгүй гэдгийг л та бүхэн маань сайн ойлгороо л гэж би дахин хэлээд байгаа маа. Энд бол бид нар Монгол улстай эх орондоо тэр коронавирус гэдэг энэ муухай өвчнийг л оруулж ирэхгүйгээр урьдчилан сэргийлж байгаа ажлыг л аймгийн онцгой комисс, улсын онцгой комиссийн шийдвэр мөн аймгийн онцгой комиссийн гишүүд бид нэр энэ ажлыг л зохион байгуулж байгаа энд. Тэрнээс тэр нь өвчтөе, тэдэн өвчтөе хүн ороод ирлээ. Тэр өвчтнийг одоо хааш цааш нь яаж явуулах уу гэдэг энэ талын юм огт ярихдаггүй байгаа. Дүрм журмандаа юу гэж заасан байна? Тэнд энэ Алтан булгийн хэлээр энэ тэр голомттой бүсээс ирсэн гэдгээр л энэ хүмүүсийг саатуулж байгаа болохоос биш. Би тийм өвчтөе хүмүүс ороод ирлээ. Эдрийг энд нь барьж авлаа гэсэн асуудал огтхон биш ээ гэдгийг би дахин хэлээд байгаа иргэдтэй. Ийм худал мэдээлэл юмд бити төөрөгдөрөө. Телевиз, радио захимаар бол бид бодиттой мэдээллийг цаг тухай бүрд нь үнэн зөв өгнө. Бидэнд нуугадах шаардлага байхгүй. Энийг юм өвчтөе хүн ороод ирчээд хат нь орж ирээгүй гэж суужих ямар сонирхол байх юм бэ бидэнд? Иннээс харин яаж бид нар урьдчилан сэргийлэх вэ? Энийг л Монгол улс руугаа оруулаад ирэхгүй юмсан хойд бүс дээрээ бомб дээрээ байгаа аймаг учраас. Одоо энэ 11 хүн донд аль аймгийн хэдэн хүн байна гэдгийг би дараагийн дугаараа та бүхэндээ танилцуулаад үнэн зөв мэдээллийг өгөөд явнаа гэж бодож байна. За газар дээр нь бол мэрэгжлийн байгууллагууд ажиллаж байгаа. Дахин хэлэхэд аймаг тусдаа онц байдал зарлаад нөхцөл байдал хүндэрсэн зүйл байхгүй. Энэ бол Алтан булгийн хэлээр
орж байгаа гарч байгаа зорчигч үйл ажиллагаа хэвээ явагдаж байгаа. Тэр Солонгос улсаас голомттой бүсээс ирсэн гэдэг хүмүүсийг бид нэг усны хардж байгаа л энэ Сэлэнг аймагт Алтан булаг бомбт дээр энэ хүмүүс 14 хоног байжгаад шинжилгээ явын өгөөд. За одоогийн байдлаар бол орж ирэнгүүтлээ юугаа биеийн халуун хэвий бүгд одоо ямар нэгэн өвчин зовөр байхгүй ийм байдалтай байгаа. Одоо тусгаарлах байранд ингээд орж байгаа. Инхээр энэ хүмүүсийг тэнд бид нар урьдчилан сэргийлж 14 хоног саатуулнаа л гэсэн үг. Дахин хэлэхэд энэ өвчин орж ирээгүй, эндээс магадлал юу байна гэж бид нар нэг усны одоо хардаж сэрдэж л эндээ 14 хоног тусгаарлаж байгаа. Монгол улс руугаа оруулахгүйгээр ийм л арга хэмжээг хийж байгаа. Энэ дээр манай аймгийн онцгой комиссийн чиглэлээрээ салбараараа бүгд л нойргүй санаа зовж ингэж ажиллаж байгаа. Энийг бид нар нууж хаах зүйл огтхонч байхгүй. Бид цаашдаа ч гэсэн энэ урьдчилан сэргийлэх ажлаа үргэлжлүүлээд явнаа. Мөн цаашдаа энэ Оросын холбооны улсаас дамжиж ирэх одоо Алтан булаг болон Сүхбаатар бомбтоор орж ирэх магадлал энэ голомттой бүсээс ирж байгаа хүмүүс их байна гэдэг мэдээллүүдийг авж байгаа. Билетээ захиалсан байдал, мөн монголчууд руу ярьсан байдал, бид очноо тосоод аваач тэгээд хил гарнаа барьнаа гэсэн ийм зүйлүүд бол маш их яригдж байгаа. Энэ дээр бол мэдээж энэ хүмүүс голомттой бүсээс л ирсэн болохоос ш одоо шууд өвчтөе болчоод оргож босоод зүхтаад ингэж байгаа хүмүүс бишээ. Бидний хувьд бол аль болох эх орн руугаа зориод ирж байгаа монголчуудыгаа бид тосч аваад тусгаарлаад шинжилгээ ямын цаг тухайд нөгөөд ингэж явах нь зүйтэй юм а гэдэг үүднээс ажиллаж байгаа гэдгийг хэлье. За тэгээд дараагийн мэдээллээрээ бид одоо Ичнээ аймгээс хэдэн хүн байна. Мөн одоо араас нь Ичнээ хүний ирэх мэдээлэл байна. За онгоцоор бол маш олон хүн ирэх ийм мэдээллүүд байгаа. Тэр болгон дээр нь бид нар өнөөдрийн 11-ээр биш цаашдын тэр орж ирж байгаа хүмүүсээ бол яаж хүлээж авах вэ? Тэр үзлэг шинжилгээ тусгаарлах байрыг бид нар яаж бэлдсэн байх вэ гэдэг зүйл дээр анхаарч ажиллаж байгаа.